За, сайн байна уу? За, сайн үеж байна уу? Оо, сайн үеж байна. За, өөрийгөө сайхан танилцуулаач. Оо, би Туужан одоо Гонзүрэг гэдэг юм байна. За, хэд дэх нүүдэл хэд дэх өдөр явж байна? Одоо хоёр дахь өдөр явж байна. За, та хэд хаана өвлж вэ? Хайч зоог түллээ би. За, тийшээ өвлж ер нь хэр болов? Хоёр нь сайхан боллоо. Хар дулаахан сайхан үйл боллоо. За, мал төлөлт арай эхлээгүй байгаа юу? Эхлээгүй молуудын 3 сарын 25-наас хор яман эхэлдэг. Аа, за. Энд 4 сар гараад эхэлдэг. Одоо буух буур маань хэдэн өдрийн газар байна одоо? Одоо ийм эндний хоноол тэгээд дахиад шүтгэрчтэнэ. Шил гарах юм байна, тийм ээ? За, шил гарах. Тэр нь тэндээ хаварждаг аа. Тэндээ хаварсан. Аа, 4 сар гарч ажил нуран көөрдөг. Ер нь жил болгоно ингэ тэмээгээр нүүж гэнэ үү? Аа, ийгэл ховрын үед бараг нүүдэг лөө, дүн зулуун үед маш ихээр нүүд юм. Аа. Дулаан үед кийднүүдлийн тэмээгээр нүүд. Тэмээгээр. Яс малынхаа аясаар явах юм, тийм ээ? Тийм, аясаар. Малынхаа аясаар нүүж. За, тэгээд. За, сайн яваарай ахаа. Оо, тэгс та нар сайн явцгаа. Баярлалаа. За. Яриндаа нь оюун чимээ. За. Яг ингээл малчин гээл байнгын явдаг. Хариулан замын аль баг вэ? Нэгдүгээр баг, Бургастай. Бургастай багийн малчин. За. Аль? Хоёр дахь өдрөө явж байгаа нүүдэл. Аа, хоёр дахь өдөр явж байгаа. Өвлжөөнөөс хөдлөө. Тий. А, нүүдлийн замд ер нь хэцүү байна уу? Гайгүй байна. Ер нь хүйтэн. Боо, энэ жил гайгүй анд улайхан гоё. Хаврын хэд уламжлалт одоо тэмээгээр нүүдэг юм шүү, тийм ээ? Тий, тэмээгээр байгаа нэг л нэг л. Хавартай дулааны үед маш ихээр нүгэл. Тэгэл. Тэмээгээр нүүх нь малынхаа аяыг бас дагаад. Тий, малынхаа аяыг дагаад. Дагаад явдаг тийм ээ. Тий. Машин хүрдэггүй газар тэмээгээр нь өцөгтэй бүүстэй газар хоноол явцдаг. Машинаа өргөчөөл. Нууд шүү. Баарч тэмээ хөдлөөр. Гоо, гайгүй шүү. Суртсан бол бидэнд тоохгүй ш. Тоохгүй. Тий. Айл яваад. Одоо энэ хичнээн километр явж очих бол? Одоо энэ ингээд нэг хоноол тэл маргааш хижихт бөөртөм хавар зундан хүрнэ. Тэгэл тэнийхээ хоноол тэл дахиад цаашаа нь л.